Манайхаан нэг хоёр нэг юм гээд Яаж мэдэх би зүгээр би ингээд одоо бичлэг хийх юм бэлий. Бас тэр бас энэ дээр өрөөс монгол хүн гэж яахгүй. Тэр зарим хүмүүс монгол хийдэг. Тэгээд би зөндөө зам монгол хүүхдүүд ингээд бичлэг хийх юм. Тэгсэн чинь нэг хоёр гурван л хүүхэд. Тэгээ би бүр гайхаад тэгээ би бодлоо. За одоо би энэ чинээс зүгээр болиод бичлэгээ хийх юм болоо гэж бодоод тэгээд л одоо угаасаа миний хаяг маяг тийм юмнууд байхгүй байгаа. Зүгээр би аавынхаа утсаар нэг заримдаа хийдэг. Боловч одоо ээжийнхээ заримаас хийдэг. Өөрийнхөө утсаар нэг заримдаа л нэг хаядаг хийдэг. Гэхдээ одоо тэгсэн чинь ингээд монгол хүүхдүүд байхгүй, бас дээрэс нь ингээд би яг хужаа хүмүүст ингээд үзүүлж болно л доо. Тэгэхдээ хужаа хүмүүс миний хэлийг ойлгохгүй, бас дээрэс нь над дээр ямар ч лайк дарахгүй. Ядаж тунаа монгол хүн ээ гээд дэмжиж лайк шеэр мэр дарж болно штэ. Тэгсэн чинь үгүй, би ерөөсөө тэр хүмүүстээ лайк дараа л гэдэг. Тэгсэн чинь над дээр дараагүй. Би тэгээд энэ YouTube-аас гарлаа. Тэгээд TikTok хийдэг байсан. TikTok дээр дандаа монгол хүн зарим нь яг нэг.